Шинэ баяр гишүүн ихэл ууртаагаар холооныхоо өнгийг өөрчилж яваад Монгол хүмүүр өртөө гэдэг мэдээллийг өгч хэлсэн. Өнөөдөр төрийн ордонд мэдээлэл хийж Монгол банкнд мэдэгдэл хүргүүлж байгаа ш дулгсан. Харин их хурлын гишүүн хуулийг мэддэггүй юм уу? Аль эсвэл хуулийг сонгуулийн шоу болгож улс төрийн оноо авах гэсэн үг гэдгийг сангийн сайд тайлбар өгж орхилоо. Түүний хувьд 9.6 тэрмийн үр гэдгийг арай өөрөөр тайлбарлаж байна. Шилжилтийн 90-р оны үеэс эхлээд аваад хэрэгэлсэн зээлийн хэмжээ бол 2.6 их найд төгрөг байгаа. Тэр нь нийтдээ нэг 2.3 тэрбум доллар болж байна гэсэн үг. Мэдээч хэрэг бол эдийн засаг өсөхийн хэрээр дотоодын нийт бүтээгдэхүүнд эзлэх хувь нь бол энэ гадаад өрийн хэмжээ буураад байгаа. Тэгэхээр одоо бол нэг 20 орчим хувьтай явж байгаа гэсэн үг. Манай дотоодын нийт бүтээгдэхүүн энэ онд 14 их найд төгрөг төрнө гэвэл 2.6 их найд төгрөг бол 20 орчим хувь нь болж байна гэсэн үг. За сая 9.6 тэрбум долларын өртөө болчихжээ гэдэг ингээд нэг сенсац дэгдэж байгаа явдал байна лээ. Тэгэхээр энийг бол Монгол банкнд нийт одоо Монгол улсын эдийн засагт байгаа үр зээлийн мэдээг андуурч албаар одоо мушгиж бодилж тэр мэдээлж байгаа явдал бол харагдаж байна. Тэгэхээр та бүхэн ч гэсэн Монгол банк .mn гэсэн сайтаар ороод мэдээлэл гэдэг статистикийн мэдээлэлээр нь ороод Монгол улсын өөр гэдэг хэсгээр нь ороод харуул маш дэлгэрэнгүй байдлаар хүснэгтэр өрүүдийг бол харуулсан байна. Их хурлын гишүүн анхаарлыг өөр төрөө хаваачих гэсэн орлдлого хийж байгаа гэдгийг сангийн дэд сайдын үгнээс ойлгож болохоор байна. Ямар ч тач манай улсын засгийн газар гадаад улс орнуудад төлж байгаа зээл жил бүр багасж байгаа юм байна.